батлаа хуралдааны эхэнд нийслэлийн эрүүл мэндийн газраас томуу тус төвчний тархалтын талаар мэдээлэл хэлээ. За нийслэлийн эрүүл мэндийн байгууллагад нийтдээ 2239 ор гэдэг нь гэвч томуугийн ид дэгдэлтийн үед ор хүрэлцдэггүй эмч сувлэгчдийн ажлын ачаалалсан эрс нэмэгдэх. Тиймээс томуугийн дэгдэлтийн үед дүүргийн эмэлгүүдийг уртсан цагаар ажиллуулж 1720 ор нэмэлтээр тавьхаар боллоо. Мөн цэцэрлэг бүрийг эмчтэй байлгахаар анхаарч томуугийн дэгдэлтийг намжаахад бүхэл талын оролцоо бололцоогоо ашиглах ёстойг анхаарсан юм. Мөн түншлэн өнөөдрийн хурлаараа нийслэлийн нутаг дэвсгэр дээр шашны байгууллага байгуулах, зөвшөөрөл олгох, сунгах үйл ажиллагаанд хяналт тавих журмыг шинчлэн батлах тухай асуудлуудыг хэлэлцсэн батлалаа. Манай улсын